хамгийн сувгт тавтай морил. Бүгдэнд нь энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр ха бичлэгээр дэлхийн хамгийн харгас хэрцгээ 10 цуврал алуурчны талаар ярилццгаая. 10. Леонард Лейк. 1983-аас 85 оны хооронд Чарли Гимтергийн хамтрагч Леонардтайгаа Калифорниа дахь байшинд 25 хүнийг тамлан зоогож амийг нь хөнөөсөн бөгөөд хохирогчдод хамтлагтаа зориул жижигхэн шорон мэт хорих лагерыг хүртэл тусланд барьсан байдаг. Хохирогчдын дунд тэдний найз нөхд нь, хөршүүд нь, гэр бүлийн гишүүд нь байсан бол зарим тэд огт танихгүй хүмүүс ч бас байсан. Хохирогчдод хамтлан зоогож хүнээж буугаа бичлэгэн дээр үлдээсэн байдаг. 1985 он тэрээр цагдаад баригдсан ч тэд алуурчин гэж мэдээгүй ба Сан Францискод тулгаа хийгээд баригдсан байсан. Дэлгүүрийн эзэн цагдаад удаж түүнийг өгсөн боловч Калифорниа руу буцсан даруйдаа хулгайсан барааныхаа мөнгийг явуулах ёстой байв. Харин цагдаа нар түүнийг эхнээсээ л сэжгэлж эхэлсэн байсан бөгөөд түүний биеийн байцаалт нь өөрөхтэй тохирохгүй байсан ба Робин Стаблигийн ор сургаггүй алга болсон эрих байж. Ингэснээр цагдаа нар түүнийг шалгаж хүмүүс тамтан зовоод газрыг нь ууж тогтоон нэгчлэг хийсэн. Харин тэр бичлэг болон дуу хураагуурын хальсаа аваад Канада руу оргон зогцсон ч хулгай эргээр тэндээ дахин баривчлагдсан. Дараа нь түүний Калифорниа руу буцсан айлгэж хүн амны хэрэгэр шууд ял оноожээ. 1985 онд өөрийгөө Цанаттад хордуулж амиа хорлсон байна. Леонард болон Чарлигийн аллагын тухай The Miranda Murders нэртэй кино бас байдаг. 9. Ричард Рамирез. 1980-ад оны үед Лос Анжелес түүнийг Night Stalker буюу орчуулж шөнөөр гэтгч гэж дууддаг байв. Жил гаруй хугацаанд тэрээр хит хитэн айлын герт нэвтэрч нийт 13 хүний амьд хүрчээ. Ричард гэмт хэрэг үйлдэлдээ зохтогтой олбар шарангийн Toyota маркийн автомашин унж явсныг нэгэн гэрч харсан бөгөөд түүнийг машиныхын дугаараар олж тогтоон хавтас тэрэг үүсгэжээ. Мөн түүний хавтас тэргийг алуурчин их тодтолтой үүсгэсэн бөгөөд түүний царайг бүх сонины нүрэн дээр хэвлж байв. Ричард зохтаахыг оролцсон боловч нутгийн иргэд түүнийг цагтаа ирэх хүртэл барьж дөнгөв. Шүүгч түүний гэмт хэрэгүүдийг хүнээс сэтгэхгүй бахтамгүй харгас хэрцгий яргал үлдсэн гэж үзээд цаазаар авах ял оноо. Түүнийг 2013 онд цаазаар авчээ. Айлен Форнес. Тэрээр 1989-90 оны хооронд Флорида мужид бие үнэлгчээр ажиллаж байхдаа 7 залууг хөнөөжээ. Түүний бүх хохирогч түүнд халтхыг завдсан бөгөөд тэрээр аргагүй биеийн хамгаалалт гэж өөргөө өмөрч байсан ч 1991 онд цагдаа нар түүнийг баривчлав. 2001 онд түүний хохирогчийн машиныг жолоодж байхыг харснаа цагдаад мэдгэцний дагуу удаан үргэлжсэн шүүх хурлын дараа цаазаар авах ял оноо. 2001 онд хүлээгдэж буй давт залдах гомдлыг нь хүчингү болгож цаазын ялыг нь хэвээр үлдээжээ. Тэрээр битсэн захаан дээрээ битэр хүмүүсийг алсан мөс шиг хөтөн сэтгэлээр би дээрэмдсэн. Бас би үүнийг дахин хийх болно. Тэд намайг амьд үлдээхгүй учир нь би дахиад л алах болно. Би толгойдоо маш их үзэн яталттай. Би үүнийг сонсохоос залхаж байна. Би олд галзуу. Би чадварлаг бас эрүүл ухаантай. Би үннийг хэлхийг л хичээж байна. Би хүн төрлөختний амьдралыг үзэн яддаг бөгөөд дахин алсаар л байх болно гэж бичжээ. Түүний 2002 оны 10 сарын 9-нд үхлийн тариагаар цаадалсан байна. 7. Луис Гравито. Колумбийн цовдол алуурчин Люсиг аратан гэж очилдог. Улс даяар ядуу амьдралтай 147 өсвөр насны хүүхдийг зодож, тамлаж хөнөөсөн гэдгээ хүлээн зөвшөрсөн. Цагдаа нар 1909 онд Люсиг баривчлах үед тэд түүнийг 170 хүн амны хэрэгээр буруутгаж хариув. Колумбийн хуулиар гэмт хэрэгт дээд тал нь 30 хүртэлх жилийн ял оноодог байсан ч түүнд өртөө 22 жилийн ял оноосон байна. Луис өөрийн ялаа багасгуулахын тулд цагдаад хохирогчтойхоо цогцсыг олоход туссан ч Луис одоо болтол шоронд хоригдчих байгаа юм. 6. Педро Лопес. Түүнийг Андисийн мангас гэж очилдог ба 110 охиныг хөнөөсөн хэрэгээр ял сонсчээ. Гэвч гэмт хэрэг судлаачид түүний 300 гаруй хүний амьд хүрсэн байх магадгүй гэж үздэг байна. Педро 1970-ад оны турш Колумб, Перу, Эквадорын хооронд аялж байхдаа тэдгээр охитыг хөнөөсөн байна. Педро оргил үедээ 7 хоногт 3 хүртэл хүний амьд хүрсэн гэж мэдгэжээ. Гэхдээ түүний түүхийн хамгийн сэтгэл түгшээсэн хэсэг бол 1998 онд Педро бие зөв авч явдаг буюу нийгэмд асуудал гарахгүй гэж сэтгэл мэдрэлийн тасгаас нь суллаж гаргасан байна. Одоогоор түүний хаана байгаа нь тодорхойгүй юм. 5. Андреч Катило. Оросын улаан яргалагч баян үхрийн хочтой Андре 1978-1994 оны хооронд 56 хүртэл хүүхэд эмэгтэйчүүдийг хөнөөсөн байна.
архаг бэлгийн сулралтаа бухимдсан зөвлөлтийн алдуурчин Андрей зөвхөн хүчрхийлээс л таашаал авдаг болжээ. 1978 онд тэрээр автобусны буудал, галт тэрэгний буудлаас эмэгтэйчүүд хүүхдүүдийг уруу татан авч авч, боомлж хутгалж, гид доторыг нь гарган хаян алж эхэлсэн. 1984 онд автобусны буудлаас жахаа охиныг дагуулган явах гэж байхдаа баригдсан байна. Гэвч Андрейгийн цусны шинжилгээний хариу нь гэмт хэрэг үйлдэж байсан газраас олдсон ДНХ-тэй нь цусны бүлгэнд таарахгүй байсан тул түүнийг сулсан байна. Хэдэн жилийн дараа тэр олон аллахыг үйлдээд байсан ч ээлжилт дадлага хийгээд ойгоос цустай хартаа гарч ирэхэд нь цагдаа нар түүнийг баривчилсан байна. Түүнээс олон удаагийн цусны шинжилгээ авсан ч бүгд хоорондоо өөр байсан бөгөөд энэ маш ховор тохиолддог цусны шинж чанар юм. Тэрээр 56 хүн амьны хэрэгнийхад төлөө цаазаар авахлах ял сонсож 1994 онд толгоор угаа буудвал цаазлуулсан байна. 4. Денис Радер. Денис нь олон 10 жилийн турш цагдаа болон хэвлэл мэдээллийнхний анхаарлыг татж байсан ба тэдэнд өөрийгөө BTK-ийн алуурчин гэж нэрлсэн захидал илгээдэг байсан байна. 1974-1991 оны хооронд Денис өөрийн төрлөг Канзас мужид 10 гаруй хүний амийг хөнөөсөн бөгөөд эцэст нь 2005 онд баривчлагджээ. Тэрээр одоо тэнсэн харгалзахгүйгээр бүх насаараа хорьхаал эдэлж байгаа. 3. Джеффри Дамер. Netflix кино нодволж буй Джеффийн талаар бүгд мэдж байгаах. Тийм учраас түүний төхийг маш товчхон бөгөөд богинохан танилцуулъя. Милоки хотын Ханибал 1978 оноос 1991 оны хооронд 17 залуу хүчирхийлж, хөнөөж, мөчлөсөн ба тэднийхээ махыг иддэг байсан. Эцэст нь түүний хохирогчтой нэгэн зохтааснаар Джефф баригдав. Эдвардс Джеффийн гэрээс гавтай зохтаж, цагдаад биед нь халдсан тухай болон түүний унтлагын өрөөнд байсан хачин үнэртэй 200 литрийн боошихны талаар мэдүүлжээ. Цагдаа нар Джеффийн гал тогооноос дөрвөн тасцсан толгойг олж баривчлав. 1992 онд Джефф 16 хүний амьд хөрсөн хэрэгээ хүлээсэн. Джефф эхлээ зомби бүтээх гэж оролцсон ба тархийг нь ажиллагаагүй болгосноор өөрийг нь хизээч орхиж авахгүй хүн болно гэж итгэн эхний хохирогчихоо тархийг нь өрөмцөн ч тэр нас оржээ. Түүнийг шоронд байх үед 1994 онд нэг хоригдл Джеффи амийг хөнөөсөн ба тэр хоригдл нь бурхан надад үүнийг хий гэж хэлсэн гэж хэлжээ. Хүн түүний том боошиг дотор хохирогчтой тасцсан биеийн хэсгүүд ба ястай нь хүчилт хийсэн байв. 2. Джон Уэйн Гэсси. Алиалагч гэдэг нь бусдыг инээлгэж хөгжөөх ёстой ч хизээнээс бид алиалагчаас айдаг болсон бэ. Тэгвэл энд хариулт нь байна. Джон Пого алиалагч гэх нэрээр төрсөн өдрийн үдшилгүүдэд алиалагч хийдэг байсан ба алиалагчийн зураг зурх хоббитой алуурчин юм. Джон 1970 онд Дели нас мужид амьдардаг 33 өсвөр насны хөвгүүд залуучуудыг хөнөөжээ. Тэднийг нөгөө өрөөндөө хоолойг нь боом багалцууртан хөнөөж байхад эхнэр нь огт мэддэггүй байв. Байшингийнхаа доогор нүх ухаж цогцснуутаа болдог байсан байна. Эцэст нь 1994 онд түүнийг цаазаар авчээ. 1. Тед Банди. Хамгийн алдартай цовдол алуурчтай нэг Тед Банди 1970 онд Вашингтон, Айдахо, Юта зэрэг мужуудад цовдол алга үйлцсэн юм. Маш царайлаг залуу болох Тед эмэгтэйчүүдийг уруу татдаг байсан бөгөөд эмэгтэйчүүд ч түүнийг хараад маш их татагддаг байсан ч тэднийг хөнгүү газар аваачиж ихэнхдээ толгойг нь тасдаж алдаг байв. Хаяа тэр цогцыг нь хайсан газар луга буцаж очин цогцтой бэлгийн харьцаанд ордог байсан. Офицерууд анх Тедийг 1975 онд Флорида мужид барьсан. Гэвч тэрээр ямар нэгэн байдлаар зүгтж чадсан бөгөөд дараагийн 3 жилийн хугацаанд илүү олон гэмт хэргийг үлдв. 1978 он цагдаа нар Тедийг хоёр дахь удаагаа баривчилж шүүхээс түн цаазаар авах ял оноож 1989 онд цахилгаан сандал дээр суулгачээ. Бонус. Jack the Ripper. Мэрия Николс 1888 онд Лондон хотын Whitechapel дүүрэгт бие үнэлгч байсан бөгөөд 8 сарын 31-ний өглөө 3 цаг 40 минутад хоолойд нь гүнз өсгөгдсөн, хэвлийг нь хэрцгийгээр онгойлгож нас барсан байдалтай олдсон байна. Энэ бол 1888 оны 8-р сараас 11 сар хүртэлх 3 сарын хугацаанд үлдгдсэн 5 аллагын эхнийх нь байв. Мэри Николс, Энни Чапмен, Элизабет Стрейт, Кэтрин Эдоудс, Мэри Джейн Кейллиг их нийт 5 хохирогч байв. Хохирогч бүгд Whitechapel орчмын бие үнэлгчд байсан бөгөөд бараг бүгд адилхан арга барилаар алагдсан байв. Аллагын хамгийн хачирхалтай зүйл бол цагдаа нар хохирогчийг олоход цогцос тус бүр нь амин чухал эрхтэн дутуу байсан явдал байв.
Jack the Ripper гэж хэн байсан бэ? 1888 онд алдлага үйлдснээс хойш олон хүнийг сэжигтнэр нэрлэгдсэн ч буруут нэг хинч олж чадаагүй байна. Цагдаа нарын өмнө тулгарсан асуудал бол тухайн үед гемт хэргийн газрын мөрдөн байцаалт маш тааруу байж. Учир нь халдлага үйлдэгч хэргийн газарт хувийн эд зүйлсээ үлдээгээгүй. Түүнийг нь олж мэдэх боломжтой эсвэл хэн нэгэнд алуурчны талаар мэдээлэл огт байсангүй. Рипер ч үнийг мэдсэн бололтой. Тэрээр халдлага үйлдэгтэй шөнийн цагаар хүний нүднээс хол байлгахаар төлөвлөжээ. Бие үнэлгчт рүү дайрахаар шийдсэн нэг шалтгаан нь энэ байх. Виктори ир үед бие үнэлэх нь хууль бус байсан бөгөөд бие үнэлгч нар өөрсдийгөө болгоомжтой авч явах ёстой байв. Цагдаад баригдахын тулд бие үнэлгч нар үйлчлүүлэгчдээ чимээгүй харанхуй газарлууд агуулж авдаг байв. Гэвч харамсалтай нь нам гүм харанхуй газрууд нь аллаг үйлдэхэд бас тохиромжтой газар байв. Түүнийг яагаад Jack the Ripper гэж нэрлэдэг байсан бэ? Энэ нэр нь сонин хэвлэлээр дамжин гарч ирсэн. Энэ бол олон улсын анхаарлыг татсан анхны томоохон аллагын түүх байсан тул олон нийтэд анхааруулж сэрэмж болгоомжтой байхыг илүү их анхаардаг байв. Нэгэн сэтгүүлч алуурчин мэт загтлыг сонинд хэвлэл рүү явуулж Jack the Ripper гэж гарын үсгээ зуржээ. Аллагын нарийн ширийн зөвлөлтөд нэр нь үнэн зөв байсан тул энэ нэрийг нь барьж авсан байна. Хэдийгээр дараа нь уг загтл хуурамч болох нь тогтоогдсон ч энэ нэрээр дэлхийн түүнийг дууддаг болов. Jack the Ripper-ийн сэжигтнүүд хэн байсан бэ? Олон жилийн турш Ripper Jack гэж хэн байсан талаар олон янзын таамаг гарч ирсэн байдаг. Зарим нь түүнийг Jack-ийн алсан хүүхний цогцыг шалгаж байсан Robert Manning байсан гэж үздэг. Хамгийн ачаалттай таамагуудын нэг бол алдар зохиолч Lewis Carroll буюу Алиса гайхамшигт оронд номын зохиолч өөрийн номондоо Jack the Ripper-ийг анаграмыг бичсэн явдал юм. Анаграм гэдэг нь тухайн үгийн үсгнүүдийн байрыг нь сольж өөрөг бүтээхийг хэлдэг. Зарим хүмүүс Clarence-ийн гүн буюу Хатанхан Victoria-гийн ачхуг үүнд гар бие оролцсон гэж итгэдэг. Хунтаж Albert Victor-ийг Whitechapel хотод амьдардаг нэгэн эмэгтэйгээс хүүхдтэй болсон гэж шуугиж байсан үе. Хатанханы гэр бүл засгийн газар хүүхдийг бодлон түүний талаар мэддэг бүх хүнийг альж түүнийг нотлох баримтыг арилгахыг оролцсон гэж бас үздэг. Ripper-ийн хэргийн хамгийн магадлалтай сэжигт нь 1888 онд Англид ирсэн Америк залуу байв. Francis Tumbley гэх энэ залуу анхны аллаг болохоос 2 сарын өмнө Англид иржээ. Whitechapel-тэй ойрлцоо амьдардаг байсан ба хотыг сайн мэддэг нэгэн байв. Тэрээр эмнэлгийн туслах мэргэжлээр бэлтгэгдсэн тул эд эрхтнийг авах задлан хийх ур чадвартай байв. Тэрээр эхнэр нь биеэ уналж буйг мэдээд орхин явсан бөгөөд эмхтэй хүнийг маш ихээр үзэн яддаг болсон түүнийг алуурчин болох сэтгэлийг өгсөн гэж таамагладаг. Харин энэ үед жинхэнэ Jack the Ripper-с захаа ирэв. Захаанд эрхэм даргаа. Цагдаа нар намайг баривцсан гэх яриа сонсогцоор л байна. Гэвч тэд намайг ойлгохгүй байх шиг байна. Тэд маш ухаалаг харагдаад зөв замаараа мөрдөж байгаа тухай ярихад нь миний инээд маш их хүрсэн. Би сэтгэлээ ханах хүртэл биеэ үнэлгчтэй хэрчиж хороосоор байх болно. Хамгийн сүүлийнх бол маш том ажил байсан. Би тэр хатагтад хашгирахч боломж өгөөгүй. Одоо тэд намайг яаж барьж чадах юм бэ? Би ажилдаа дуртай. Дахин эхлүүлэхийг ч хүсэж байна. Та удахгүй миний тухай хөгжилтэй бяцхан тоглоомуудын талаар сонсох болно. Энэхүү захаг бичих гэж өмнө хийсэн ажлаасаа би шараа аргнээл онхон зарим улаан зөвлсгийг хатгалсан. Улаан бих энэ захаанд яг зохиж байгаа гэж би итгэж байна. Миний дараагийн хийх ажил бол би хатагтаа чихийг тарьч зүгээр л баярлуулахын тулд цагдаа руу илгээх болно. Намаг жаахан ажлыг хүртэл энэ захидлыг хадгалаад өгөөрэй. Хутга минь маш сайхан хурц тул боломжлолтой шууд ажилдаа ормоор байна. Амжилт хүсье, Ripper Jack. Надад ийм нэр өгсөндөө санаа зовох хэрэггүй. Гараараа дөрөв улаан бих болохоос өмнө үүнийг бичих нь онц байсангүй. Одоохондоо азгүй л байна. Би хэлж байгаагаар намайг эмч хүн гин гээд инээж буугаар бичснээс өөр зүйл үлдээгүй байна. Харамстай Ripper Jack хизээч алдаагүй ба одоо нас барсан нь ойлгомжтой хэрэг. 130 гаруй жилийн өмнө гарсан аллагтай холбоотойгоор нотлох баримтууд тулгуурлан алуурчин хайхын баргал боломжгүй болсон бөгөөд тэр үедээ сэчиглэгдэж байсан хүмүүс ч бүгд нас баржээ. Хэрвээ та өөр амтан болон төрөл зүйн тухай сонирхолтой зүйл сонсхойг хүсэж байвал коммент бичээрэй. Мөн лайк дараа, subscribe дараа мартуузай. Баярлалаа.